Сайн байцгаана уу? Би та бүхэндээ менежерээс 2025-аас 26 оны шинэ анги бүлэг хэрхэн үүсгэх видео заавар хичээл хургуулж байна. Юун түрүүнд менежерүүд маань өөрсдийнхөө SES систем рүү ороод SES системийнхаа анги бүлэг цэсний шинэ хичээлийн жил гэдэг сонголтын дээр тааруулж байгаад шинэ бүлэг үүсгэн. Зааван дээрээ үүсгэх бүлгийнхаа мэдээллийг оруулна. Би жишээлбэл 11 ёо гэдэг ангид 12 ёо гэдэг бүлгийг үүсгэе. Үндсэн мэдээллүүдээ өмнө зөв оруулсны дараа хадгалах төвчийг дарна. За ингээд SES дээр шинэ бүлэг үүсгэсний дараа уг үүсгэсэн бүлгүүдээ их нүүдэл систем рүүгээ татаж оруулах шаардлагатай. Үүний тулд менежер өөрийн их нүүдэл систем рүүгээ ороод дэвшилт хэсгийн бүлэг үүсгэх цэс рүү орно. За энэ дээр SES дээр үүсгэсэн бүлгүүдээ татахад их нүүдэл систем дээр маань хадгалагдаж байгаа. Саяны үүсгэсэн 12 ёо бүлэг их нүүдэл системд маань бүртгэгдэж байгаа гэсэн үг. Ингэж дэвших бүлгүүдээ шинээр үүсгэснээр дэвшилтийн бүртгэл дээр тухайн хүүхдийн дэвшилтийг аль анги руу орох вэ гэдгийг нь шийдвэрлэх боломжтой болно.